ندير خمسة. Залуу насаа төгжирсээр байгаа дуусах нь. Нимээ дэмлэг барьчихж болдгүй юм байх та. Йоо, энэ харанхуй гудамжууд хизээ бүрэн гэрэлтэй болох юм бол. Чил энэ бүгдийг өөрчилж чадна. 2016 оны сум дүүргийн хурлын сонгуульд 18-аас 25 насны залуучуудын 67.4% нь оролцоогүй буюу саналаа огт өгөөгүй байна. Юу ээ, залуучууд бид оролцоогоо нэмэгдүүлэхгүй юм бол энэ бүх асуудлыг шийдэж чадахгүй юм байна да. Сонгуульд идэвхтэй оролцож, нутгийн өөрөө удирдах байгууллага сонгоё. Сонгох өдөр 10 дугаар сарын 15.